Замд цаана та бүхэндээ энэ өдрийн мэндийг Аз яг Европ-ээр сарнаа хүргэж байна. За энэ удаагийнхаа бичлэгээр би та бүхэндээ асаргаа сувилгааны чиглэлээр үндсэн ажилтан авж байгаа нэгэн компанийг танилцуулахар бэлдлээ. За тус компани маань Токиогийн Edokawa Group байрладаг бөгөөд сарын цалин 220 мянгаас 320 мянган иен хүртэл өсөх боломжтой. Япон хэлний өдөр тутмын яриатай байхад болно гэсэн байна. За асаргаа сувилгааны чиглэлээр ажиллаж байсан туршлагатай бол даваа тал болно гэсэн байна. За тус компани маань 10 сарын 4-ний өдөр үдээс хойш 2 цагаас манай дээр удирдлагууд нь ирж шалгалт авах учраас та тухайн өдөр манай компани өдөрлөг дээр өглөө 11 цагаас ирж суугаад үүний дараагаар үргэлжлүүлэн 14 цагаас тус компани удирдлагтай шууд ярилцлагын шалгалт өгөх бүрэн боломжтой байгаа шүү. За энэ талаарх мэдээллийг манай доорх линкээр орж дэлгэрэнгүй аваарай. Танд амжилт хүсье.